Мессеж хийх хамгийн гол нь unsent message, та бүхэн өөрийнхөө хайртай хэн нэгэнд явуулаад байгаа мессежээр хайртай хэлж ярьжаагүй үг байгаа бол яг одоо харуулъя гэж хүсэж байна. Тэгээд энэ жишээ утга учир бол хайр байсан юм шүү. Та бүхэн маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд бид гурвын хамтын дуу явах гэж ингээд хүрэлцэн ирсэн зочдод маш баярлалаа. Тэрний Emoji Production продюсердээ баярлалаа гэж хэлье. Зохион байгуулалтад storyline мартаж магадгүй учраас би тэгж хэлж байгаа шүү. Хавар тосог байгаа шүү. Жоохон мартаж магадгүй хавар шүү. Энд хүрэлцэн бас зөндөө олон эмэгтэйчүүд байна. Бараг 70% нь эмэгтэй байх шиг байна. Тэгээ би бас эмэгтэйчүүдэд зориулаад дахиад явчихмаар санагдаад байна. Сэтгэл хөөрөөд байна. Унаж болохгүй хүчтэй бай. Урагшаалах чигээр гоо сайхан чинь зөвхөн төрөх биш. Гоёлон зүрхэнд чинь би энэгүй бай бушanta ертөнц чамаас дуудаа сайхан зүйлсийг гэж сэтгэлдээ хүргээж..